2 өдөр дараалж хараараа, хоол хэл ээжээрээ хараараа, хоол хэлгүүлсэн байна. Ийм хартаа. Тэрнээ тийч бэлэн гам амар идчих мангас шиг. Машинаас хэдүүл өдөр сайн гоё. Манай маа найз өгсөн савхны уртыг хартаа. Гой монгос урт маш. Оо. Sour spice тий. Энэ ношими ногоон биш ээ. Цэнхэр. Homemade bibimbap. Йоо. Заамс. Энэ нэр ингээ холио хийчихээ бас гоё юм аа. Бас энэ ногооны нь юу гэдэг вүлээ? Энийг дангаар нэчээж байгаа чихэрлэг болоод чинь. Энийг дан улаан дангаар нэчээ бас хялна. Ганц ганц зүйл нь бол өгөртэй дүүж идэх юм байлээ шүү дээ. Энд. Гон олоо шүү. За сайхан уулзах өрсөлдөө гоё. Тий чи. Аа. Гоё харагдаж байна гэрлэнд. Тод харагчин. Гэрлэнд миний бүх нүүрний нөсөө толгол мол тадарч ирэх. Яа. Үнэн дээрээ л амьдрээ. Яа. За оройн мэнд сайн уу миний хөө. Сия. За өнөөдөр болохоор би энэ чиг гээд Монгол брэнд энэ өвлийн гутал зардын тэгээ би өнгөрсөн жилийнхаа 2 жилийн өмнө нэг өвлийн гутал аваад өнгөрсөн жил авах гэсэн чинь дууссан гээд тэгээ авч чадаагүй. Тэгээ энэ жил болохоор бүр хилж хагаад нараа мөнгө төргийг өгч байгаа захиад авлаа. Тэгээ энэ хамгийн чухал нь үхрийн ширээр хийгээд тэнгүүтээ дотор талын Австралийн хоньны нэхий гэж Facebook дээр бичсэн байсан. Улын нь болохоор эсхий дээр юу ч хэлхийг яриад арай өөр гэж хэлсэн. Тэгээд энэ болохоор ер нь бол надад бол нэлээд дулаахан санагдсан. Тийм учраас би хоёр дахь авч байна. Тэгээд бүгдээрээ доторхын харцгаа. За ийм гутал байна. Бүх энэ гэтээ бүр нэмхэн болцсон юм шиг шүү дээ. Өмнөхөөсөө жоохон өс нь бол арай жоохон нэмхэн л болцсон юм шиг. Ийм гутал. Энэ тэгээ 215 мянга ч илүү тийм байхаа. Тэгээ уул нь хамгийн чухал нь халтэрдэг юм халтэрдэггүй гэж хэлсэн. За бүгдээр юу харьцуулж үзье. Энэ болохоор 215 мянган төгрөг гэж. Би хуучин гутлаа гэдэг. Миний гэтээ хуучин гутал жоо халтар байгаа шүү. За. Яг тэрийг нохоо гаргахтаа өмсдөг учраас. За мэдээж загварын хувьд жоохон шинжлэлт орсон байж магад яг үгүйсэхгүй. Амар халтар гутал шүү дээ. За энэ болохоор 2 3 жил өмсөж байгаа гутал ахгүй энэ өвлийн гутал. Тэгээд одоогийн байдлаар бол уулан жоохон хагарсан байна. Доторх үс нь болохоор ийм ихгүй юу. Тэгээд доторхлынх нь үс нь энийх болохоор хамаагүй их байна. Миний бодлоор гараа хийхэд мэдэгдэж байна. Тэгсэн чи энэ болохоор хамаагүй нэмхэн үстэй болцсон байх юм. Би тэгэл гайхаад байна. Энэ тэгээд ийм нэмхэн байж болох юм бах та. Энэ жоохон нэмхэн болчих. Энийг зүгээр ажлын юунд өмснө гэхээс бас хүүтэн үед бас яг өмсөхөөргүй юм шиг санагдлаа. Тэгээ миний бодлоор материал нь яасан. Өмнөх үс нь болохоор энэ болохоор нэхий гэж хэлж ирсэн юм байна. Энэ доторх байгаа юм нэхий гэж хэлсэн. Бас энэ удаа нь болохоор хоньны астрал хоньны юм уу гэсэн. За материалын хувьд энэ хуучицсан болохоор яасан гэж магадгүй. Гэтэ ямар ч сан гол чухал ялгаа нь бол улан байна тий. Улан нь бол өөр болсон байна. Энийн бол илүү эрзийнэн илүү эрзийнэн барьцтай болсон юм шиг санагдаж байна. Тэгээ бус дээр яг дулаахан байсан уу гэдэг юм үзье. Гэтэ ийм гутал монголчууд хийгээд энэ үхрийн ширээр хийсэн юм гутал 220 мянган төгрөг гэдэг бол маш боломж юм. За тэгээ ийм байлаа. Тэгээ одоо юу яаж дэлгүүнээ битээр дэлгүүнээгийн нэг өмнө нь зураг авч ирсэн хүн гисэн үү яасан. Бид гурыг гэр бүлээрээ ороод нэг зурганд ороод өгөөч. Тэгээ ганц нэг асуулт асуугаад яана гэсэн. Тэгээ тэр хүмүүс ирэх бах. Одоо 5:40 болж байна. 6 өнгөрөөд хүрээ дээр ирсэн. Тэгээ Univision-ээс нэг юу хэлж байгаа юм бэ? Пост орж байгаа юм байна. Гэр бүлүүдийн талаар хобби моби юу хийдгүү, кино минь ямар кино үздэг юм үздэг гэд. Тэгээ зураг аваа ярилцлага хийдэг. Тэрийг хийж дуусчихад байж байна. Одоо хажууд нь би танарт постныхаа тэгээ тэлмэг хаагаад тавьчих юм тий. За яг тэлмэг хаач. Тэлмэгийг энийг бол тастаа тэр постыг оруулчих. Доор нь линкийг вжуг тавьчих. Тэлмэг амар өсөж чинь гэж байна. Тэгээ тэлмэг одоо шүл хийж идэн гэсэн тэрний бичлэгийг хийж та нарын сэтгэлийг өмүүлээд яах вэ гэж бодчих. Тийм үү хараа? Тийм, амтгүй будаатай шил. Манай тэлмэнийг хамгийн дуртай болвол будаатай шүл. За сайхан амарцгаагаараа ингээд энэ бичлэгээ өнгөндөрлөө дараагийн өдөр юу ийдснээ харуулцгаая. Баяртай. Дөрөөс тараад наад минь номоо ороод хүнсээ аваад гэртээ түгжиж ирсээр л одоо цаг 6 цаг 50 минут болсон байна. Тэгээ ойр нөө дэлгүүрээс юу авсан бэ гэдэг бичлэг ойр тийгээгүй учраас хийчихвэл бас сонирхолтой байж магадгүй юм болов уу гэж бодоод. За төмөс байна, чихэрлэг төмөс, манжин, мөөг, 2 лууган, 2 сонгон, 2 чинжүү, алтан тариагийн хям, сонгоны гол, утсан загас, года чиз, 2 рамен, pumpkin, амтад гуа, бокчой, 3 ширхэг ийм тунаа байна. Ийм тунаа байна. Тэгээд corn гороо 2 байна, кимчи, байцаа, хулуу, брокколи 3 ширхэг үзмний шүүс. Энэ болохоор юу вэ? Петрушка байна. Энэ дотор болохоор үхрийн гүзээ, үхрийн зүрх, хоньны зүрх. Энэ бол Токиогийн хоол. За, ийшээ болоод ирэнгүүт киви, помидор, spinach, өгөрций, сив мөг, өндөг, мандарин, талх, алим, манго, банан. Энэ хөлдөөсөн spinach энэ Токиогийн хоол нь, цоо байцаа, энэ бас Брюссел байцаа, энэ бас Токиогийн хоол. Тэгээд энэ цовингийн гурил, илтгэвтэй гурил, хэвдүүлээ. Далайн байцаа. Энэ бүдүүн юутай ширхэгтэй гоминго юу гуриланд айгу дуртай байгаа. Цөгийн хэрэг гоёлдог. Тэгээ өөр хөргөчөнд маань юу байгааг бас харуулцгаая. За хөргөчөнд болохоор хартаа мөөг байна, 2 ширхэг өгөрций байна, сүү тараг. Тэгээ 2 ширхэг blueberry. Энэ blueberry бүр гайхамшигтай. Ийм артад хямдраад 7500 онцож утсан мөлөө. Тэгээ банан жимснүүд гэвэл ийм мандарин orange байна. Ногоо гэвэл ийм л ногоонууд байна да. Түүний тэр нэгэн дулаанаараа замын үнэлэг гэж залуучууд би гаран өргөлөө. Гэрхэр чимсэг шөний хот руу түшигтэй санагцсан чамтайгаа яваа. Чиний намайг яриад чинь би авчээ. Чиний зүрх хартад чинь би уярчээ. Чиний бүрэг нарт чинь би хилүүлээчээ. Чиний харгуй мүсэлэн би хайрчээ. Тэр өдрөөс хойш бид хоёр тэнгисийн цахлаа шиг ижилсэн. Тэр дүүрэн цэцгийг чи талаас үжигдэх болсон. Шөний хот руу чамтайгаа явлаа. Чиний намайг чинь би авчээ. Чиний зүрх хартад чинь би уярчээ. Чиний бүрэг нарт чинь би удаачээ. Чиний харгуй мүсэлэн би хайрчээ. Насны төрлөл гэж бодсон нартай чи минь намайг хүлээ. Агуулын дундаас өмнө Харин хотод сурхахаар би удаа Чи намайг чиний авчээ Чиний дур харцанд чиний уяржээ. Чиний бүтээгдэхүүнд чиний дулаачээ. Чиний хадан нүсэд би мартахгүй. Тоо дөрөв пирушки. Вау. Харагдсан. За. Пирушки. Нийслэл салат. Токио. За. Сая сүүлийн пирушкиг нь би шарсан. Бундаг руу орно. Гурил илүү гарахаар нь хоёр бооц гэсэн. Тэгээд дундуур пирушкинаас нэг эцгээ. Бариг түр таглчих за. Ингээд халуунаа бариад байж. Салат. Туслангээр гоё салат хийлгэсэн. За эхлээд салат авсан. Салат арааны шүс бас өрүүлж. Майонезын хийгээрээ жоохон давстай гоё хийгээрээ гэсэн чи яг миний хүсэлтээр хийсэн байна. Өстө гоё амттай энэ хэр баярлаа. Баста. Аа. Энэ горох нь харин жоохон хатуу горох таарч байгаа. Гой зөөлөн горох биш. Тийм бэ. Гэхдээ л гоё байна. Пирочки. Манай өслөн бишгэнд амар дуртай. Манай хүч дуртай. Нүхэд өгөн тэ. Бишгэ бас гоё болсон байна. Авсан таарсан байна. Доторх нь харин түрүүн будаад оргыг хийж яхад аяа жоох юм хуурай байгаад байсан байхгүй юу? Тэгээ гоё энэ дотор орсон чи айгуу гоё таатай байна. Гоё юмтай. Тэнзээ. Миний хийдэг бишгэний гул нь ер нь жоохон нэмхэн байдаг. Би их тузаан гурилтай хийж өгсөж чаддгүй. Гэрийн бишгэ сайхан байна. За сайхан олцоогоорой. Хаяа ингээд хамтдаа гялс ийм гоё хоол хийгээд ицчихээр хурдан хэрнээ айгуу гоё амттай. Тэгээд энийг маргааш жингаа идэнэ. Маргааш баг хоол хийхгүй гэсэн үг. Тэгээ чи одоо авц зэрэг үзэн тэ. Хавц тэргээ үзлээ. За бай бай. Аа. Өөр ертөнцийг би, өөр ертөнцийг хүсээд би. Энэ хүмүүсийн дотор миний ертөнц огт алгаа. Итадакимас. За, орой хоолоо идлээ. Салад маань ёстой төсөөлж ирснийг ботход үнэхээр гоё амттай боллоо. Манад оливын тос мос байхгүй шүү дээ, 9-ийн тос. Тэгээ энэ salmon 28 мянга лүү 22 мянга лүү утсан salmon нөгөө амтлаг үл амтад маркетаас авсан чинь айгу гоё юм байна. Ер нь авч идчихмээр юм байна. Надад бол амар таалагдлаа. За, болоод болсон. Янцтай. За, энийг авч өгье. Аваа. За. За, би паста гамсат. Өслөн. Миний пастаас солиотой л байдаг. Ямар Нэр солиотой шүү. Маш гоё амттай болсон байна. Аа, өстө al dente гэдэг үлээ маш юм хатуу зүйлний яг гоё юм дундуур хагас болсон. Al dente байна. Мөөг нь. Маш гоё. Маш гоё байна. Энэ дахины цайж мах жоохон гуйны мах орсон. Ерөөсөө аргу болоогүй. Амар гоё юм байна. Ингэж хийж идэж байгаарай, хүмүүсээ. Амархан амттай. Энэ салаад нь жоохон давслаг байхгүй юу? Энэ болохоор арай давс багтай, айгүй гоё хоршиж байна. За, идлээ, идлээ, идлээ. Одоо миний beauty secret-ээс Black Friday-ээр загсан юмнууд маань орж ирж гинэ. Би одоо маш их тогтолж байна. За, сайхан уулзаарай. Баярлалаа, орой. Баярлалаа. Баба. Баба. Beauty box. Beauty secret-ийн маань захиалга ирлээ. Би хоёроор захиалга хийсэн. Тэгээд эхнийх нь 600 хэдэн мянга болоод дараагийнх нь 40 хэдэн мянга төгрөг болсон. Тэгээ юмнууд маань ашиггүй хамт хүрээд ирч. Энэ зүг хэдэн мянга хамтлаа авсан юм шүү. Хямдралаар авсан бүх бараа 30-аас 80% байхгүй юу? Гэхдээ яг хуу дийлэнх бараанууд нэг 30-аас 35% ч юм уу. Тэгээд авсан. Жил болгон Black Friday гээд Beauty Secret-ийн аюу сайн хямдардаг. Тэр нь нэлээд сайн юм авчвал их зүгээр байд юм аа. Өө, ямар гоё юм бэ. За, задлцгаа, юу авсан бэ? Покемон-ос дуртай тий? За, энэ нүдний доогоор тавьдаг eye patch. Энэ 18-аас тал хувь хямдраад 9000 хэдэн зуун болсон байсан. Энийг чи ингээ бүтэн мөнгөөр нь төлж авахаар их мөнгө болоод байдаг байхгүй юу? Энэ нүдний тос авсан. Нүдний тосоос хямдарсан байсан. За, шинэ дэлгүүрээ ийм посткарт явуулсан байна. VC shot peel нүрээ ингээд гуйжуулдаг юм. Энэ яг гоё. Би тэгээд энэ малгайг авсан. Энэ малгайг халуун оронд өмснө гэж бодоод, аль эсвэл 100 өмсөе гэж бодоод. Надад жоохон багадаад ах юм. Жоохон өмсөж төгслөний толгойн чихэд жоохон суухаас Үгж байгаа. Гэсэн үг ээ. Юу гэж байгаа юм бэ? Чиний толгойн хийж нүнгээ. Миний толгой ямар суух юм бэ? Yes. Юм уруул өнгөлөгч авсан. Йоо, ямар гоё юм бэ. Нүүр цэвэрлэгч пад. Энд ч бас хөөрхөн үнэтэй эдийн дангаар нь авах ямдарсан байсан шүү. Энэ болохоор 30 ширхэг маск авсан. Би одоо арьсаа л хэрчлэе гэж бодож байна дөө. Би ямар үнэтэй брэнд мэрэнд хэрэгэлдэг биш. Нүүрэндээ л жахаа мөнгө зарцуулдаг. 30 маск. Энэ нэг хоёр айгу гоё шинэ маск гэсэн, коллагентэй. Энэ юм гель маск гэсэн. Энийг бас тусад нь авсан. Энэ чин дангаараа 15 байлуу. Үнэтэйс ахгүй. 50 гэхээр авсан шүү. Энээс дахиад авсан. Энд бас нэг авсан байна. За, энэ cushion ээ. Энэ болохоор бэлэг. Яа соус. Энэ чинь бас дангаараа 80,000 зэн гоё дээ. Энэ тэдээс тэдэн төгрөгийн юм авал бэлгэнд гээд. Надаа энэний том нь бас байгаа. Yay! За, энэ pad, энэ харин гоё pad гэж би review уншаад авсан шүү. Энэ гоё юм байна. Яа. Энэ нүүр угаагч энэ хямдарсан байсан, бүр нэлээд 70% ч үлээ 80% хямдарсан байсан. Тэгээ миний нүүрэн дээр айгүйх батга гарч байгаа болохоор энэ tea tree-тэй нүүр угаагч их сайн гэсэн байсан. Тэгээд энэ айгүй том. Тэгсэн чи би бас нэг нүүрний set авсан чи энэ дахиад байна лээ. Тэгээд би санаандгүй хоёрыг авсан. Зүгээрээ. За, энэ хатгатай арьсны comb. Энийг хүслэнд авсан. Хөө, тийм үү? Энэ бас хатгатай арьсны comb өөртөө авсан. Ее, чи шилждэг асны охин шиг болсон юм шиг. Өөрөө арьсны comb. Yes. За, ингээд баахан юмнууд байна. Би тэг нэг бүрчлэн задлж бичлэг хийн гэхээр мэдээж залах нь штэ. Бүгдийг задлж гаргаад тэгээд бичлэг хальт харуулъя. За. Бүгдийг задлж эхлэе. Эмэгтэй хүний шунлаа гэж те. Би тэгтээ энийг бүгдийг ганцаараа хэрэглэхгүй. Заримыг нь ганц хоёроос нь хүнд бэлгэлдгийн. Тэгээд хүсэл нь төрхөн маскнуудаа тэгтээ маш сайн тавьд юм а. Одоо ёстой энэ муухай батганууд арилган да. Малгай маань одоо харин зөгч шүү. За, баярлалаа. За, оройн мэнд. Оройн хоолой гарч идэх гэж 5 дахь өдөр болсон. Энийг өдөр бас фильмийн тамд байгаа дээр гарч идэх гэж бодоод. Тэг хүмүүд төрөдөг Руи гээд. Руи. Руи хоолны газар. Хоолнууд нь шүлэгтэй. Тэгээ ганц хоёр хуурахтай сонголтуудтай. Хуурга нь бол дууссан байна. Тэд дээр шүл аваад, салат аваад, тэгээд 2 3 шавлаг авчлаа. Тэгээ одоо хоол идцгээе. Дандаа гоё юм татмал гурилтай шүлүүд юм шиг тий. Nice. Тэгээ бүгд миний үнийг ялтаа. За. Каритэй, ийм үхрийн махтай юм. Үхрийн мах гурилтай тунгалаг шүл, хоньны мах гурилтай шүл, үхрийн мах энэ Дахиад дахиад мөг. Дахиад. Энэ хоньны мах. Хоньны мах гурилтай. Энэ чи гахаа махтай, өндөг хондортой, shrimp тэй. А, үхрийн махтай нь хамгийн урдаа исэн юм байна тий. Хүслэн үхрийн махтайг авсан. Би гахаа махтайг авсан. Энэ юу? Хоол авахар цаанаасаа цай ирж байна. Цайг нь авч үзье. Ийм үгтэй даа юу гэдэг юм бэ? Since 1983 гэж шүү. Их дээр юундаа энэ орцын хараатай. А, жүржийн амттай гэж. Би шууд энийг авлаа. Миринда л шүү дээ. За, тэгэхээр энэ болохоор shrimp, дахиад энэ fish ball, гүдүүцтэй салат. Ямсч үзье. Монгол ичээс хамгийн ойролцоо хятад амттай байгаа. Яг тэгэхээр нэгт халуун байна. Энэ шүлийн нэгт халуун шүл хийсэн байна. Тэгээд нэлийн гоё халуун ногоотой. Тэгсийг нэг зэрэг тийм амттай. Миний бодсноос бол хамаагүй дээр. Маш гоё. Дараа нь тэр малатан гэж үзэж бичлэг хиймээр ах юм. Вау. Энэ fish гэсэн нэг гоё шүү дээ. Наа чин гадуур зард төлдөснөр нь. Малатаны газар бас байж шүү дээ бажаа. Өөртөө идэх үү юу? Аа? Өөртөө идэх үү юу энэ? Гүха. Дахин манайс айгу зөөлхөн амттай. Илүү бас fish ball. Юуны хэлбэртэй? Shrimp-ний хэлбэртэй fish ball юм биш. Гоё. Үнэхээр гоё. Төсөөс л үнэхээр гоё гоц. Маш гоё. Маргаангүй гоц. Маргаангүй. За, миний үхрийн махтай шүл. Миний хийдэг шүл рүү гоцтой баг. Тэ? Бас л миний хийдэг шүл шиг. Чи утгатай харъя. Өндөгтэй юм шиг. Тий. Амтсан өндөгтэй юм шиг. Цуун дарсан өндөгтэй юм шиг. Тийм шиг байна. Тэгээд Чадах юм шиг. Гурилан юм жагсаалтай гурил шүү дээ. Гоё шүү дээ. Яг гоё юу? Шүлэн юм. Шүлэн гоё халуун нуутай. Дараа баг байна. Шүлэн бол 18 тавтай бол гоё л юм шүү дээ. Энэ хөдөөсний салаад 28 жоох тий. Энэ 22. 22. Энэс ч бусдаар болов. Ахын юмсан. Маха нэг зөвлөмж биш нэг хатууч. Ер нь жоохон текстчертэй хэд ялц болсон тийм авт байх гэж хийх гэж байна юм шүү. Түмэн энд угаасаа дург байгаа тий. Фиш болгох зүгээр. Тасаа болцсон аа. Хлөөний мент. Тэгэхээр нэг unboxing хийх. Тэс ийшээ гараад ийшээ гарч байгаа таар юу авсан? За. За. Юу авсан хармаар байгаа юм уу? Сая яс эзэн бүтэн жижиг яс идээд. За. Сэтгэл санаа сайхалах шиг шин. Ийм байна энэ ийм. Тэгэхэд задлж үзээд тэгээ за тэгээ чамшаал. За. Сонирхолтой юм. Юу авсан бэ гэхээр сахлын машин авсан. Тэгээ зөвхөн сахлаа авахаас гадна сахал үс тэгээ биений өвснүүд ингээд авдаг тийм юм авсан. Тэгэхгүй бол айгүй ядаргаатай. Тэний биш шүү. За ийм Philips-ийн ийм үсний машин авсан. Нийт 19 ширхэг юмтай юм билээ. Энэ одоо үнэ хэлсэн юм уу үгүй юм уу? Өөрийгөө эргэлээдтэй үлдсэн гинэ. Энэ тэгээд хямдраад 60 доллароос 30 хэдэн доллар бол хямдарсан байсан. Наа цэнэггүй багш. Ийм. Айгу юу юм бэ? Гой биетэй юм бэ. За яг энэ дээр нь бол мэдээж шууд ингээл юунуудаа залгаад яваад байгаа бах. Чоба ингэж мэгэл гэл ингээл явах гэж бодож байна. Аа энэ нь айгу review г нь орсон чи энэ айгу юутэйсэн баггүй. Энэ айгу popular байсан. Одоо та хэд энэ дээр харагдж байгаа бол нэг миллиметртэй юм харагдаад бац те. Энэ тэгээд өөрөө ингэ сонгох юм билээ. Одоо жишээл энэ зайг 1.3 миллиметртэй байдаг. Энэ нь болохоор сахал авдаг хүмүүст их юу чухал гэдэг гэсэн нэг уртын тааруулж хідээр авмаар байгаа гэдэг. Тэгээд гэх. За тэгээд нэг инээдтэй юм нэг сонирхолтой юм бас юу вэ гэхээр энэ хамрандаа өстэй хүмүүс нь хамраа анных үсийг гэж боддог юм билээ. За иймэрхүү юм авлаа. Одоо дэлгүүрийн ажилдаа явах гэж байна. Токиогийн хоол дууссан. Тэгээд одоо Токиогийн хоолыг хийх гэж байна. Тэгээд Токиогийн хоолыг хэрхэн бэлтгэх талаараа тэгээд уулзцгаая. Чи баяртай гэлчих. Баяртай хүмүүсээ баяртай. Би өнөөдөр 8 цагт баала гэж гоншгон ээжигээ гаргаж баасаа гэж. Тэгсэнтэй чи 8 цаг болсон чи би баала гэж гоншгонод. Тэгээ гадаа гарч баачаад тэгээ орж иж унтаад тэгээ сая хоол идээд тэгээ уралдаа ясаж тэгээ байж. Тийм аагүй. Одоо гоё аав хоол хийж үзье. За одоо уулзцаа. За юу вэ гэхээр энд дахианы зүрх байгаа. Тэнд хоньны зүрх байна. За одоо болохоор үхрийн ийлэг хийж байна. Үхрийн ийлгнээс их хийж болдгоо шүү дээ хэлсэн. Тэгэл тэр хэмжээгээр нь хийж ин да. За, тэлмэнээ үргэлжлүүлээд. Үеж явчих. Өслөн одоо будаата шүл хийж өгсөн чинь лаглаалгацсан. Тэгээ одоо би идэх гэж байна. Тэгээ махын түрүүн гаргаад өслөн идсэн өөрөө. Ингээд жоохон буцлаг. За, нөгөө хоол маань уул нь шүл хийгээд л байсан. Тэгсэн хэрнээ л бас л шүл багтаа болсон байна. Би бол нөхцөлөнд хоолоо захиалахдаа хайраа будаатай шүлөө маш их шүл ихтэй идья гэсэн чинь будаатай шүл хийсэн байна. Тэгээ дахиад ус шүл нэмсэн боловч стил лаглагар байна. Одоо яг хоол бол үнэр амтна гоё юм шиг байна. Юм махчаансан шүлэнтэйсэн будаа болохоор гоё юм. Тэгээ сонгон ногоон сонгон хийсэн чинь бас гоё амт оруулж байна. Яа, токи ната амраарай. Тэг чин гоё энэ дэр. Тэгээ 9 цаг өнгөрч байна. 9 цаг болж байгаа начиг мах иддэг хүн байна уу? Токиог өнөөдөр гэрт нь орхиод явцээ. Өглөө эрт гаргачаад тэгээд Дамбогийн эзэн манад орж ирээд Токиог аваад тэгээ сая л Токиог авч орж ирлээ. Энэ хоёр өдөржингөө хамт тоглоод айлт Токио байсан гинэ. Энэ хаяа ордог байхгүй юу? Тэгээ дараа тэгж байгаад нэрээ Дамбо Токио хоёрыг яадгийг гоё бичиж үзүүлнэ. Энэ хоёроос хөгжилтэй. Non stop гэж шин. За. Олон юм ярих ах уу? Хоолоо идлээ. Баярлалаа. Сайхан уулзгаагаарай. Гарнаа. За, юу болж байна? Манай Дамбо ирсэн. Сэн хоёроо. Шэнүү. Шэнүү. Тэ. А хоёр корги гинэ. Хоёр коргис хөөрхөн байгааз. Важиг. Манай Дамбо эмэгтэй. Одоо Дамбо ч одоо хэдэн сартай вэ? 8, 9 сартай болов. Эмэгтэй бас засуулчихсан. Токиогийн найз. Энэ хоёр хаяа нэг нэгнийдээ ордیں۔ Дамбогийн ээж аав хоёр сакс үзнэ гэд явсан. Тэгээд өнөөдөр бид хоёр харж байгаа. Тэгээ энэ хоёр хоолоо идээг байгаа. Одоо би хоолыг өгөхгөөд энд хоолыг бэлтгэх гээд байж байна. За. За. Гүцэн үцэт. Янжин гоё. Янжин гоё болтой. Дамбо ногоогоо идэхгүй байж магадгүй. Ногоогоо сайн бицлээ. За, тэгээ томато хүлээгээд байж заа юу та хоёр. Энэ пробиотик миотиктэй янз янзын гоё юмтай. Манай Бади гэд Акитагийн эзэн халиуна тэгшээ хоёр өгсөн. Бади 3 өгсөн. Баярлаа. Дандаа гоё бэлэг өгдгийг. Токиогийн ээж байхгүй бэлэг мэлэг өгөөгүй. Шинэ жилээр бэлэг бэлдэндээ. Энэ өстой гоё юм биш шүү дээ. Манай Токио бол их дуртай иддэг. За, Дамбод 4 ширхэг blueberry, Токиод 5 ширхэг blueberry. Дамбо айгуул голоод идэхгүй байж магадгүйгээд арай багыг өгч. Ямар хөөрхөн юм бэ нэрийг хардаа. За, нэг юм бэлтжлээ. За, хэрүүл уруул хийхгүй идэ шүү заа юу. За, байж байгаарэ би нэг камера энэ ч тавиад. Үу яа. Яа. Бүгдээр ээшээгээ жоохон ингэсгээ зогсчихоо. Тэр. За, Дамбо. За, Дамбо энэ ч идэнэ. Дамбо энэ идэнэ. За, Токио наш. Хэрэлдэхгүй идэ шүү за. За. Зинэ. Токио төрүүлж идчихээ Дамбогийнх руу дайрахгүй шүү заа юу. Мундаг. Явж идэх юм байна дөө манай Дамбо. За, мундаг штэ. Мундаг. За, таргаа идэж чинь ямар ч гэсэн. За, Токио хоолоо идсэн байна. Сайн байна, Токио. Одоо хоолоосаа идсэн хүүхдүүдийг жигнэмгээр шагнаа. Оо, Дамбо өстой мундаг. Тэр ногоо брокколины юм уу айгуу сайн идэж. Үлдээсэн брокколи өстой мундаг. За, Дамбо маа. Дамбо маа. Мундаг штэ. За, одоо энэ хоёрт энэ сүүлийн хайнаанаас ирсэн жигнэмгийг өглөө. Энэ хөрхөн колот. Итгэн. Манай. Хүүшээ ихэрч штт. Амбо тавгаас сайн долоосон байна. Токиос дахиад долоосон. Токио тавгаа маш сайн долоосон. Дамбоос давхар долоосон. А тэр өөч. Тэр ирзээ идэхгүй шүү.